Сангийн далайн нуур нь Булнайн нуурын аршил дөршөх 2 хэсэг давс нуур. Нуурын урт 32 км, өргөн нь 12 км. Гүн нь 12 м. Хамгийн гүн цэг нь 30 м. Уг нуур нь уул нууруудын хурийн ус горьхоор тэжээгдэв бөгөөд Хөвсгөл аймгийн Цагаан уул, Шин Идэр, Бүрэн тогтох сум, Завхан аймгийн Ихуул сумуудын хооронд байрлана. Нуурын ёроол хайрцаг шиг хэлбэртэй учраас хажуун эгц, улан мөргүүдтэй. Тус газрын гадар нийтдээ уулархав бөгөөд нуурын усны мандал 1988 м өндөрт өргөгдсөн өндөр өндөр уул нуруудыг чимсэн үзмжит нуур юм.